Батнаас гүшүүний асуултанд хариулъя. Хөдөлмөртөд дэмжих үйлчлэгээний хүрээнд орон нутгуудад жилийн 8% хүүтэй жижиг зээл олгож байгаа. Хоёр дахь асуудал нь хөдөлмөртөд дэмжих үйлчлэгээний хүрээнд тодорхой хэмжээгээр иргэн хүн өөртөө ур чадвартай төшөглээд ажлын байртай болгоход дэмжлэг үзүүлж байгаа. Ур чадварыг нь дэмжих санхүүгийн одоо дэмжлэгийг хүүгүү санхүүгийн дэмжлэг үзүүлэх. За шаардлагатай байгаа багаж томд хөрөмжийг нь хүүгүүгээр одоо олгодог. Ийм одоо чиглэлийн үйлчлэгээнүүдийг бол орон нутгад бол хэрэгжүүлж байгаа. За ажлын байр бий болгоно гэдэг бол зөвхөн хөдөлмөрийн яамны асуудлыг хүрээ шийдэх гэдэг асуудал, макро эдийн засгийн асуудал, энэ томоохон төсөл хөтлөрүүдийг эдийн засгийн эргэлтэнд оруулахтай холбоотой энэ асуудал цаашгүй шаардлагатай. Эдийн засгийн таатай орчин бүрдүүлэх асуудалтай энэ одоо асуудал цаашгүй холбоотой. Дээр нь хүнс хөдөлгөөний үйлдвэрийн яам дээр хэрэгжиж байгаа жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх асуудалтай энэ одоо бас асуудал холбоотой. За хөдөлмөрлөлтийг дэмжих үйлчлэгээтэй одоо энэ одоо холбоотой асуудлууд бол холбоотой. За засгийн газар дээр энэ асуудлыг яриад ер нь жил тутам эдийн засгийн ердийн өсөлтөөр одоо явах юм бол нэг жилд нэг 45 мянгаас доош ажлын байр бий болгох юм байна гэсэн ийм тооцоо судалгаа хийгээд бол ажиллаж байгаа. За энэ томоохон эдийн төсөл хөтөлбөрүүд эдийн засгийн эргэлтэнд ороод эдийн засгийн бизнесийн таатай одоо орчин нөхцөл нь одоо бүрдээд ирэх юм бол нэг хоёр дээд нь 260 орчим мянган ажлын байр одоо бий болгох юм байна гэсэн ийм одоо тооцоо судалгаа хийгээд бол ажиллаж байгаа. За нэг нүгөө хэлгээд хөдөө орон нутгийн ялангуяа сумын төвшөнд ажлын байр бий болгоно гэдэг бол үнэхээр хүнд байна. Суманд бол жижиг дунд үйлдвэр хөгжиж байгаа юм алга байна. Тэнд бизнесийн орчин сайжраад аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаа дээрчж байгаа, аж ахуй эрхлэгчдийн тоо нэмэгдэж байгаа юм алга байна. Тийм учраас орон нутгад ялангуяа сумын төвшөнд бид нар гурван төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх хүрээнд ажлын байр бий болгохоос өөр арга хаалгаа гэсэн юм бодолтой гурван одоо хөтөлбөр хэрэгжүүлээд эхлэхэд бол бэлэн болгож байгаа. За нэг дэх асуудал нь залуучуудыг өөрт бий болгосон ур чадвартан төшөглээд энэ ур чадвартан төшөглөд ажлын байр бий болгосон шаардлагатай байгаа жижиг зээлийг олгодог, шаардлагатай байгаа багаж томд хөрөмжийг лизингээр урт хугацаатай хүүгээр олгодог ийм ур чадвар төшөглсөн ажлын байр гэсэн хөтөлбөр хэрэгжүүлнэ. Хоёр дахь асуудал нь орон нутгийн залуучууд хөдөлмөрийн хоршоод нөхөрлөл хоршоолол одоо байгуулах бүлэг байгуулахыг дэмжих хэрэгтэй байна. Ингэж чадах юм бол сумын залуу ажлыг өгөө залуучууд хөдөлмөрийн хоршоод хатан хичээлийн бэлддэг, хашаа хороогоо засдаг, бодог ус цэгэн гаргадаг, цаг өндөрс үед даваагүйгээр засдаг ийм одоо чиглэлийн ажил үйлчлэгийг явуулдаг хөтөлбөр зохион байгуулалттай ажлын байр гэсэн ийм хөтөлбөр хэрэгжүүлнэ. За гурав дахь асуудал нь хүссэн хүсээгүй сумын төвшөнд бол энийг мал аж ахуйгаан төшөглсөн ажлын байр бий болох гэсэн бол өөр одоо арга бол боломж бол байхгүй байна. Нэг үүлгэ сүүлийн 20 жилд энэ олон малтай цөөн амбулттай иргэд туслах малчин авч ажиж ирсэн. Дандаа аман тохироогоор явж ирдэг. Хин хин нь одоо бас хатуухан хэлэхэд биевийн одоо хүлэгддэг ийм одоо үйл ажиллагаа явагдаж ярьж байгаа. Тийм учраас энэ гэрэт малчин гэсэн одоо хөтөлбөр одоо хэрэгжүүлье гэсэн ийм одоо чиглэлээр ажиллаж байгаа. Ингээд удахгүй Улаанбаатар хотын удирдлага хөдөө аж ахуй сайд хамтарсан одоо тушаал одоо бид гаргая гэсэн ийм чиглэлээр ажиллаж байгаа. Ингээд гэрэт малчнаар гэрүүлэрийн хөдөө орон нутгад малчнаар одоо ажиллах гэрүүлэрээр явж байгаа залуучууд дэмжин тодорхой хэмжээгээр шаардлагатай байгаа шаардлагатай бол эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг нь хөдөлмөрийн дэмжих сангаас төлдөг байх. Нийгмийн даатгалын шимтгэлийнх нь 50% хөдөлмөрийн сангаас төлөх гээд ийм одоо чиглэлийн дэмжлэг үзүүлгээд гэрэт одоо малчин гэсэн хөтөлбөр хэрэгжүүлнэ гэсэн. Ийм гурван тодорхой хөтөлбөрийг орон нутгад одоо хэрэгжүүлэхээр бол ажиллаж байгаа. Ингэж л одоо ажиллахгүй бол суманд бол ажлын байр бий болно гэдэг нь үнэхээр бас хүнд байгаа гэдэгт би бол санал болныг байна. За